Эхнүүдэл нийслэлийн аварга шалгаруулах тэмцээн. Нийслэлийн 1-р сургуулийн гаргасан амжилтаас 2012 онд 1-р байр алтан медаль, 2013 онд 3 дугаар байр хүрэл медаль, 2014 онд 2 дугаар байр мөнгө медаль, 2017 онд 3 дугаар байр хүрэл медаль, 2018 онд 3 дугаар байр хүрэл медаль, 2023 онд 3 дугаар байр хүрэл медаль, 2024 онд 1-р байр. Нэгийн В ангийн сурагч Түнгэрлийн мэрэгэн 2024 оны цодгорхуу нийслэлийн аварга шалгаруулах тэмцээний хүрэл медаль, 2024 оны цодгорхуу улсын аварга шалгаруулах тэмцээний тусгай байрын шалгалт, 2025 оны жигждийн мэрэмжит тэмцээний алтан медаль, 2025 оны сурагчдын Аз тивийн аварга шалгаруулах тэмцээний нийслэл төрлийн багийн алтан медаль. Нэгийн Б ангийн сурагч Наранбаатарын эрхэм 2022, 2023, 2025 оны дүүргийн аварга шалгаруулах багийн тэмцээний 3 алтан медаль, 2023 онд нийслэлийн аварга шалгаруулах тэмцээн багийн хүрэл медаль, 2024 онд сургуулийн аварга шалгаруулах тэмцээний багийн. 2-ын Г ангийн сурагч Батжаргалын Баттулбаг 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 2-ын Д ангийн сурагч Батүсгийн хэрлэн тамир 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 3-ын А ангийн сурагч Мөнх төсийн Нямбат 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 3-ын В ангийн сурагч Чингүний Марал 2023, 2024, 2025 оны Сүхбаатар дүүргийн эхнүүдэл сургуулиудын аварга шалгаруулах тэмцээний багийн алтан медальт, 2023, 2024 оны нийслэлийн эхнүүдэл сургуулиудын аварга шалгаруулах тэмцээний багийн алтан хүрэл медальт, 2024 оны спортын мастер Энэ намжил Энэ Инхэнсэнгийн мэрэмжит тэмцээнүүдийн 5 дугаар байрын шалгалт, 2025 оны цагаан дэс төлөвчсөн улсын аварга шалгаруулах тэмцээний мөнгө медаль, 2025 оны П жигжил мэрэмжит тэмцээн. 4-ийн А ангийн сурагчийн даргын алга 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 5-ын Г ангийн сурагч Баярын Эсэг 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 5-ын Б ангийн сурагч Батмадын Анужин 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 6-ын Б ангийн сурагч Мэд сайхны мөнгөндөс 2023, 2024, 2025, 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 6-ын А ангийн сурагч Инх багийн оюут Стенис Миша 2024 оны чемпион тэмцээний дэгвэрийн шалгалт, 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний багийн алтан медальт, Монголын хүүхэн ордны эрдэм хүрэл. 7-гийн Е ангийн сурагч Инх болдын дэлгэрдлээ 2024, 2025 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 7-гийн Е ангийн сурагч Отон баярын мөнхчин 2018 онд Таиланд улсад зохиогдсон өсвөрийн шатарчдын Аз тивийн аварга шалгаруулах тэмцээний Б ИЛИЦ төрлөөс хүрэл 6 насны ангилалд алтан медаль хүртсэн. 2019 онд Таиланд улсад зохиогдсон өсвөрийн шатарчдын зүүн өмнөд Азийн аварга шалгаруулах тэмцээний Б ИЛИЦ төрлөөс мөнгө, стандарт рапид төрлөөс хүрэл 6 насны ангилалд багаараа алтан медаль хүртсэн. Монголын сурагчдын холбооны хоолын тэргүүний сурагч алтан медальт 2022 Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн Сан Франциско хотын Б Эри Чес К шатрын клубын мэрэмжит тэмцээний 10 насны охидын ангилалд төрүүлсэн. 2023 он Арабын нэгдсэн Египет улсын шар Элшех хотод зохиогдсон өсвөрийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний 8-ын Б ангийн сурагч Бат сайхны Содбаатар Цодгорхүү улсын аварга шалгаруулах тэмцээний хүрэл медальт. 9-ийн В ангийн сурагч Бат төвчний амар төвшин 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 9-ийн Я ангийн сурагч Хөлцөгтийн Мишель 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 10-ын Д ангийн сурагч Батбаярын Зөрөгт 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. 10-ын Б ангийн сурагч Гурван баатрын Буранго олон улсын шатрын холбооны мастер цолтой Монгол улсын өсвөрийн аварга шалгаруулах тэмцээний стандарт төрөлт 2 алт 1 хүрэл. Рапид төрөлд медальт, 1 мөнгө медальт, зүүн өмнөд Азийн аварга шалгаруулах тэмцээний алтан медальт, сурагчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний 1 алт, 1 мөнгө. 11-ийн Ж ангийн сурагч Бат Эрдний Бэлгүүн 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медальт. 11-ийн Е ангийн сурагч Нягмардаржийн Марлмар 2026 оны эхнүүдэл дүүргийн аварга шалгаруулах тэмцээний алтан медальт. 12-ийн Я ангийн сурагч Мөнхбатын Намингэрэл 2025 оны эхнүүдэл дүүрэг нийслэлийн аварга шалгаруулах тэмцээний алтан медальт. 12-ийн Я ангийн сурагч Батүхийн Ананд Монгол улсын өсвөрийн шатагчдын аваргын 3 алт, 4 мөнгө, 1 хүрэл медальт. 2018 оны Таиланд улсад захиалгасан Ази тивийн аваргын рапид бис төрлийн шагналт бай. 2015 оны Сингапур улсад захиалгасан Азийн сурагчдын аваргын стандарт төрөлт шагналт бай. Багийн бис төрлийн мөнгө медальт. Сурагчдын дэлхийн аварга 2017 оны 5 дугаар байр. 2019 онд мөнгө медаль. Олон улсын чансаагаараа 2016 онд 8 наснда дэлхийн чансааг тэргүүлж байсан. Мөн 2023 онд 15 наснда дэлхийн чансааны 12-т эрен бэлэгдэж байсан. 2016 оноос одоо хүртэл энэ амжилтаараа Монголын улсын шатагчдын 18 нас хүртэлх олон улсын чансаа 2020 онд дэлхийн 4 тивийн 16 шилдэг шатагчны нэгээр шалгарсан. Монголын улсын шатагчдаас анх удаа их биетэй Умард Ирландын нэгдсэн хаант улсын шатрын суперлигт 2022-оос 2023 өвөрний улирлын үнцэнтэй тоглогчоор шалгарсан. Словак улсын Песни аваргад шалгалт байр. Испани улсын соёлын ОФ Е энд 20 хүртэлх насны ангилал тэргүүн байр. С гэр улсын Шеорби өвдөн тэмцээний стандарт төрөлд шалгалт байр. Рапид төрөлд мөнгөн цом 2017 онд суулгын амжилтаараа Монголын сурагчдын зохионы тэргүүний сурагч алтан медаль. 2021 онд спортын амжилтаараа Сүхбаатар дүүргийн шилдэг хүүхэд, нийслэлийн шилдэг сурагч, Монгол улсын оны онц хүүхдээр шалгарч байсан.